За хоёр дахь нь адуус сэнт тийм ээ дундaan зовлон. Адуусны зовлон. За энэ адуус бол бидэнд бол харагдаж идэг тийм ээ. Биднээс ингэ бодоход амьтныг өрөвдөх сэтгэлээр ингэ бодоход бол үнэхээр л амьтан бол зовлонтой байдаг шүү дээ тийм ээ. За адууснуудыг их хүчтэн бэр өчүүхнүүдийг алах ба. За их хүчтэй өчүүгээ алдаг тийм ээ. Тэнгэр хүмүүний эд таваар болох. За хүмүүний унлаг ачлага одоо бол байдаг тийм ээ. Тэнгэрийн бас ачлага болдог байх юм шүү дээ. За өөрийн эрх үгүй бөгөөд бусдын эрхэнд босон тул алах хийгээд гөвшөх ба. Тэгэл хүмбэл одоо адуус амьтны бол яг л дураараа эдэлдэг тийм ээ. Ачлага ичлэг хийн эцэг мал тавина тийм ээ. Засан одоо тэгэл яг л өөрийн юу хийгснээ л хэлүүлэл алаад иддэг. Тэг ингээ бодоход л адуусны зовлон бол тэгэхээр л их байгаа юм тийм ээ. Бидэнд бол илүү ойр байх тийм ээ. За ба хорлон үлдэх боо тэнгэр хүмүүн дүүгээ хамт нэгэн явах тул орон бос үгүй хэмээн номсон газар ботор номсон юм. Өөрийн гэсэн тийм дэлхий орон гэж байхгүй хүн болон юу тэнгэрийн орон л одоо ингээд хамт амьтдтай тэнгэрийн амьтад хүмүүстэй байж идэг гэж одоо мууланд л байж идэг хүсдэг тийм ээ. Тэдгэрийн орны уг нь л их далай мөн бөгөөд усан түүнээс цацарсан мөн хэмээн сангийн тайлбараас номсон юм аа. Ихэнх нь бол далай тэнгисээр байдгаа л гэж үзэж ашиг тийм ээ. За бус харанхуй ба усанд төрөө тэдгээр нөтөлж өгөх хийгээд хүнд үргээр чилэх ба газар хаглах хийгээд үсийг хэргэх ба үлдэх хийгээд алах ёс жайдал бос олноор зөнөөлөн үлдэж алах хийгээд өлсөн ундаасан банаар салхааны үтсэн хийгээд ончин тэргүүтэн олон үднээс хөнөөх тул тэдгээр цаг хизээч аюул юр үргэлж тул зовлонт ёсуудыг санаж үйдээ сэтгэл шантран үлдэх болоо гэж. Ингээ бодоод үзэхэд бол амьтны адуусны зовлон бол үнэхээр хэцүү юм шүү. Хэцүү байна тийм ээ. За насны хэмжээнд хангаас адуусанд дээд урд голов болоо хэмээн нас уртууд бас говийн төдий чадах бөгөөд охор нь магад үгүй хэмээн номсон юм аа гэж. За зарим лус гэдэг адуус даа. Зарим адуус амьтад бол бүр галвын настай байдаг. Галав юутлээ амьдардаг. За зарим нь болохоор магад байхгүй байдаг. Төрөөл өгчдөг гэж юм ээ. Тэр одоо янз бүр байна насны хэмжээ гэсэн. За бэрдийн зовлон 3 дахь. Бэрдийн зовлон санаа харамын ихэж өцснүүд нь бэрдэд төрөх бөгөөд тэдгэрийг өлсөж ундаас хулгай төгссөн арьс хийгээд мах цус бүхэн хатаад хожуул мэтүүлсэн мэт нүрээр өсвөрхсөн ам нь маш хатаад хилээр долох болоо гэж. Их харамч хүмүүс хомхоо сэтгэлтэй бусдад юм өгдөг. Тийм хүмүүс бол ерөн бэрдэд төрнө гэж үзэж байгаа юм тийм ээ. За үүнд 3-аас идээ ундааны гадаад төд хүртэн буй идээ ундаан дотоод төд хүртэн буй идээ ундаа ямагт төд хүртэн буй гэж. Анх нь буюу тэдгээр булаг хийгээд далай ба нууруудад өгвөөс түүнд амьтан илт хийгээд жад ба хор жад барьснууд нь ч гадагш орохыг үлдэх хийгээд усч өгөр цуснд үзэж уухыг үл хөсөх болоо гэж. Уух юм нь ерөөсөө дандаа муухай харагдаад байдаг тийм ээ. Хоол ундаа бол олдохлоор идэх гэхлээр муухай харагдаад идэж чаддгүй гэж. Хоёр нь бол эдийн ундаа дотоод төдөх нам зүүнээс өвчин төдий бөгөөд амн бадарсан хийгээд ашигт ба хөвлөт бөлгөө босдвэрш дотгорлон үлддэхгүйд өөрөө бүр эдийн ундааны олоос эдэн уулан үлч чадах. Хоолоо нарийнхан жижигхэн хоолой нарийнхан болохоор идэж чаддаггүй тийм ээ. Бусдууд харалдгүй тэгтэл идэж чаддаггүй тэгээд өсөөд өгдөг. Тэгээд өсөөд байж идэг юм шиг тийм ээ. За 3 дахь нь эдийн ундаанд төтгөрт нь галын дөлийг ирэхэд химэх ба эдсэн бовуусан бүгд нь гал болон бадран төлөвлөж бузар балчиг шилчиг идэх чимэх ба бас шишиг идээд уух бузар бөгөөд ариун бус өнхийн муу нэрт ба хорлол хийгээд муучлах түүний төдөө эдийн ундаа болгон чадах болоо. Заримуд нь өөрийн махнаас тасаж идээд ариун ба сайн эдийн ундаалыг адлан үлдэн чадах болоо гэж. Идэж чадахгүй байна л гэж. Жишээ нь одоо зарим ит хорхоо бол үнэхээр л одоо бэрчиг байдаг тийм ээ. Одоо хүний ялгсанд ингээл өдөн 100 гараад тийм бараг саяараа амьдэрч идэх үстэй. Ингээ бодоход бэрд гэднээс бас муу үл хийх юм бол их ойрхон байх тах тийм ээ. За орон нь хааны урд хаш замбуу төв. За энэ тэндгүү байх нь тийм ээ. За үүний дотор 500 байр цавсар бус бөгөөд түүнээс цавсарлан сангийн тайлбарт номсон юм аа гэж. За саяын ош гэдэг ном. За эвдэрмийн ном биднээс тул тайлбарсан гэж. Насны хэмжээний газар бодит хийгээд сангаас хүмүүнүүдийн нэгэн сарыг нэгэн хоног болгосон дөрвөн жилээр 500-ыг чадах хэмээн номсон бөгөөд садан дэлгэснээс цавсрал үгүй зовлон шүтэх болсон. Гэмт явдал үүлийн цалан бат хөлсөн битэн заримуд жил 5,000 гууд хийгээд төмөнч их үлэх болов хэмээн номсон бөгөөд бэрд заримуд насны хэмжээ 5,000 хийгээд заримуд насны хэмжээ түн хэмээн номсон тайлбарт номсон болоо. Муу заяа гурвалд биеийн хэмжээ магад үгүй бөгөөд буйны бусын өрхөр их баг элдв болох тийм болох хэмээн газрын бодитоос номсон болоо гэж. За тэр мэт муу заяаны зовлон тэдгэрийг санаас идэвгүй галын нормонд гар оруулж нэг хоног суух хийгээд өвлийн хүүтэнд шилд мөсний хөндөд дээл үгүй тэр төдий суух ба нэгдүгээр хоног идээ ундаа үгүй ба бид батхан тэргүүтэн сорохын төдийх нэгч тисэх бэрх бөгөөс
халуун том, хүүтэн том, бэр дадуус нэг нэгний амьдаран залих болон тэргүүтний бие бэр ямар мэт тисэх хэмээн идүүгээс оюунаа одоо үлж өгөө жишж бодоод машид айгаад эмээх сэтгэлийн уруулга эс гарах хүртэл бясалхан өвдөхлээ. Айх сэтгэлийг төрүүлэлт бясалгаа гэж идүүгээ шүтэн сайнаар тэр мэд санаад одоо энэ сайн биеэр гэсэн үг тийм энэ хүн болоод бусдыг инэрч хайрлага эднийг зовлон санаж чадах тийм сайн биеийг гэдгээ санаад урд тураасан арилган хийгээ хойно орох өчүүхэн одох бөгөөд бүхний урд тураасан хүсэл хатуу ерөөлөөр гурван оролоор уруулан олон болгон аривдах ба шинээр орох үүдийг олон нэгэн орж болох тул өдөр нэжгээ чөлөө утгатай болгон үлдэх хэрэгтэй. Энэ бие энэ амьдрал аавал утга учиртай бусдын төлөө гэсэн хойд насаа ботсон тийм утга учиртай өнгөрөх хэрэгтэй гэж хэлж байгаа. Идүүгээ тэдгэрийг ис санаас муу заяанд унах тул цагт аюул тэдгэрийн аврал ирвч үл олох бөгөөд тэр цаг үйл хийгээд үйл бусыг орхих авах юм хүч үгийг зарим авдрагаас нуусан болоо. Нэгэнт одоо төрсөн бол түүнд бол аврал одоо одоолох нь бол тэр үлийн барагдтал одоо байхгүй байгаа тийм ээ. За тэгж хэлж байгаа. За дараагийнх нь хоёрдугаарх нь хичээлж байна тийм ээ. За ертөнцид амглан орохын шүтгэд. За тэгвэл амглан одоо ертөнцид хойдносондоо аврал болохын шалтгаан юу юм бэ гэдэг нь заах гэж байна тийм ээ. За ингээд 3 цагийн зовлон ерөөхдөө товчхон гаргаж байгаа. Одоо үзэх юм бол хүмүүний зовлон гэхэд л одоо бас маш их үстэй тийм ээ. Өвдөхөө, сотлохоо, хөшрөх гэдэг нь үнэхээр л зовлонтой байгаа. Бараг л одоо бас л одоо адуу сэтвч бусдын эрхийн чухал байгаа шүү дээ тийм ээ. Яг өөрөө дуртай юм хийгээд одоо тэгээ явыг үнэхээр хөнгөлөж чадахгүй боломж олцохдохгүй байгаа. За мөнгө төгрөгтэй болоо сайхан болнохт бас байхгүй тийм ээ. Өөр хүүхдүүд нь зовдөг. За мөнгөөр явжуулахыг хүсдэг хүмүүсийн атаархал хороо тэр бүгдээс одоо зовлонгийн шалтгаан болждаг. Ингээд бодоход бол хүний зовлон юм хэцүү байхад адуу самтын бэрд тамийн зовлон одоо ямар хэцүү вэ гэж бодоод үнэхээр энэрийг хаалгах сэтгэлээр энэ муу заяанд одохгүй байхын шалтгаан нөхцөлийг бол хорих сайн заяа хийхийн одоо шалтгаан суралцах бол бага төрлөختний ялгамжаатай ном бага төрлөختний гол номын одоо нэг нь байна гэж бол